ирэхээр орох гээд байгаа юм аа. Ялангуяа ирээний иргэний одоо хэрэг маргаан дээр өртөө хүмүүсийг болвол гадаадад гарах эрхийн түтгэл зүйлээд хил дээр хориг тавьчихад байна. Гэтэл өвчин зовлонтой хүн үр хүүхэд нь өвдчихсэн хүмүүс явъя гэхээр шүүхтэр та өртөө гэдээ юу гэсэн ингэдэг гадагшаа гарахгүй байгаад байна л та. Тэгээ нэг гарцаагүй гэдэг юм уу аргагүй байдалд байгаа тэр зүйлүүдийг зохицуулж өгсөн үү гэдгийг би асуух гээд байна л та. Хоёрдугаарт нь танаа одоо шоронд нэг цаазаар авах ял авах гээд сууж байгаа нэг ядарсан хүн байгаа. Өөрийнхөө пүрүүс машиныг шатааснасаа болоод замдалчлах уу 77-оор одоо зүүчлэгчээд байна л та. Сайн авгаа байсан гэ алтан гац өгдөг байсан өнөө үед бол одон медаль их хэвгүй болчиход байгаа. Энэ ард түмний баатар гэдэг цолыг л тэр хүнд өгчмөр байгаа юм л та. Пүрүүсийн датварыг буулгаж өгсөн. Бид нар өцөгдөр тэр хүний тэмцэл зүв байсныг нотлоод датвараа буулгацсан шүү дээ. Тэгэхээр энэ хууль хяналтын байгууллага нь хурдан шийдэх байх гэж найдаж байна. Тэр болт нь битгээ тэр хүн амьны хэрэг мэрэгтэй хүмүүстэй хамт хориорой хэцүү шүү. Тэр хөөрхий иргэний үүргээ биелүүлснийхээ төлөө одоо эх оронч цан гаргасныхаа төлөө өнөөдөр өөрийнхөө эд хөрөнгөө шатаасныхаа төлөө өнөөдөр юу гэдгийг цаазаар авах ял авах гээд сууж байгаа. Эргүү хуулийн 77 дээр чинь цаазаар авах ял гэж байгаа шин. Тийм учраас би бас үг хэлэх боломж олдсон дээрээ бас иргэнийхээ төлөө санаа зовж хэлж байгаа маа. За дээрэс нь энэ шүүхийн шийдвэр биелүүлэхээ одоо энэ хууль батлагдсанаар бүтэц хэр зэрэг одоо томрох вэ? Бас та нар өөрсдийн генерал гэдэг цолтой болж байгаа гэсэн үг үү юу? Цагдаагийн генерал, онцгой байдлын генерал, шүүхэн шийдвэрийн генерал гэдэг одоо салбар болгон генералтай болоод байгаа юм биш үсттэй. Тийм бас ийм зүйлүүд яриад байна л да. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг бас зохицуулснуу гэдгийг хариулж өгөөч. Баярлалаа. За энэ прокурорс хэн байна уу? Энэ Баскгийн гишүүнээ тэр нэг асуугаад байгаа зүйлд өчгөр жил асуусан юм. Тэр нэг пүрүүс машин шатааснаас шалтгаалаад зандалчлах гэдэг зүйлээр нэг хүн аваач орчихсон гэдэг. Энэ үнэн байна уу хутлаа байна. Энэ дээр нэг товч хариулт өгөт гэж. Хэн хариулах юм? Төрөө тэр ерөнхий прокурор ирэхэд нь асуучдгүй. За хариулчих. 82 дугаар микрофоныг. Бид нар одоо яг хэрэг ямар шатндаа шийдэгдэж байгааг бол эцэлж хэлж мэдэхгүй байна. А тасны зэрэглэх арга хэмжээг бол өөрчилсөн ба. Цагдаа орох тасны зэрэглэх арга хэмжээг бол өөрчилсөн ба. Баасан гүшүүд надад нөгөө хүн чинь сулчсан гэж байна. За тэр зүйл анги манглуу ярьших. Одоо ямар ч байсан сулчсан байх. Тэр зүйл анги асуудаг байл тусдаа ярьцгаа. Одоо бүр бадарлаа. За дараагийн гүшүүн. Баасан гүшүүд асуултанд хариул. Уран тооны асуудал. Нэмэгдэхүү. Би амцогт хэн хариулах юм? За Амглан Баяр. 81 дэх микрофоног. За Баасан гүшүүний асуултанд хариулъя. Нэгдүгээрт нь хилийн хоригийн талаар асуулаа. За хуулиар бол хилийн хоригийг бол ерөөсөө байхгүй болгосон байгаа. Товчхон. Одоо хэлэхэд. За хоёрдугаарт нь тэр саяны пүрүүс машины асуултанд хариулцлаа. За 3 дугаарт нь бүтэц томрох уу гэсэн асуулт байгаа. Энэ дээр бол бүтэц томроод байх юм байхгүй. Одоогийнхаа байгаа бүтэц зохион байгуулалтаар бол явнаа гэж ингэж үзэж байгаа. За генерал цолны тухайн асуудал дээр бол ерөнхий газрын удирдлага генерал цолтой явна гэж байгаа. Тэрнээс биш шүүхийн шийдвэр гүйцэтгэх албаны генерал гэсэн цол бол байхгүй аа гэдэг. За Ардна сайд гишүүний урилгаар Гуялтай аймгийн Дарив сумын сургуулийг 77 онд төгссөн төгсөгчд чуулганы ажиллагаатай танилцчихэ. Та бүхэнд эрүүлэн каз жаргал сайн сайхныг хүсье. Төгсөлтийнхээ баярыг та нар яасан эрт тэмдэглэж явах юм? 8 сард тэмдэглэдэг байсан. Сайн сайхныг хүсье. За даваа сөрөн гишүүн.